Энд бол Монгол улсаас бас Дорнод аймгаас төрийн байгууллагад ажилладаг бас залуу шилдэг боловсон хүчнүүд, за мөн одоо Улаанбаатар хотоос хувийн бизнес эрхэлдэг, өөрөө бизнес хөдөлмөр эрхэлдэг бас залуучуудын төлөөлөл Америкийн нэгдсэн улсын Лас Вегас хотод бол зочилж байна. Тэгээд энэ зочлох үеэрээ бол бас Америкийн нэгдсэн улсын хил, гааль, татварын орчин, хөрөнгө оруулалт, хамтын ажиллагаа, худалдаа гэх энэ чиглэлээр бас сургалт авч байна. Манай сургалтанд бол бас Брендон гээд EP Global гэдэг компани үүсгэн байгуулагч, бас эдийн засаг судлаач, одоо санхүүгийн салбарт ажиллаж байгаа консалтингийн фирмийн захирлаас бол бид нар бас тусгаалсан сургалт авч байна. Тэгээд сургалтанд маань бол бас ийм бүрэлдэхүүн орж ирж сургалтанд хамрагдаад Америкт бас өргөн боломжууд байдаг юм байна. Монголд ч гэсэн бас эдийн засгаа солонгоруулаад төрөлжүүлээд олон улсад экспорт хийхэд ер нь бид нар дээр ямар сорилт бэрхшээлүүд байдаг юм бэ гэдгийг мэдэж олж авсан тийм ингээд сургалт болж чадлаа. We're excited to have another successful Mongolian visit to the United States. So far, we've done this maybe five or six times. We've gone to Washington, D.C., New York, Las Vegas many times, and every time is a little bit different. This time, we're excited to introduce the group to representatives from the city of Las Vegas, the Las Vegas Chamber of Commerce, and just so many different businesses over the course of this next few days. And our goal really is to make sure that Mongolian businesses have access to resources in the U.S. if they want to invest here, or also build partnerships with U.S. companies to bring to America, to Mongolia. Улсын Невада мужид Лас Вегас хотод ирсэн одоо группээрээ би сууж байна. Сайхан байна. За, бидний зорилго бол ерөнхийдөө бизнес бизнесийн бас бизнес гэж байгаа жижиг дунд үйлдвэрүүдийг хийж байгаа. Одоо эхнэртэйгээ явж байгаа. Манай эхнэр бас тэрийг хэрхэн яаж зах зээлд гаргах уу? Энд ямар боломж байна? Тэ? Тийм жишээ авах тийм зүйлээр ирсэн байгаа. Тэгээд гоё байна. Зүгээр аймар нөгөө олон юмны талд нэгдэж байгаа юм шиг мэдрэмж төрж байна. Тэгээд бас аймар гоё туршлага авах болж үлдэх байхаа бүгд маш их баяртай байна. Тэгэхээр гоё байна. За. За, Тамираа. За, миний хувьд ч гэсэн бас Америк анх удаа тэгээд яг ингээд орчинд нь ирээд тэгээ бас нөгөө хувийнхаа бизнесийг яг бодож явдаг зүйлээ бас жоохон томруулахад боломж байдаг юм болохоор бас өөртөө бодож тунхагласан гоё цаг хугацаа өнгөрч байна. Баярлалаа. За, Амрах. За. Асуулт байгаа. За, өөрийнхөө мөрөөдлийг биелүүлээ Америкийг эрэн зорьё үзье гэж бодож байсан. Тэр мөрөөдөл маань биелээд энэ Лас Вегаст ирсэн сууж байна. За, эхний өдрөөр ирээд чинь одоо үргэлжилсэн 7 5 хоног энэ хугацаанд их юм үзээд нэлээн туршлага хуримтлуулаад үлдсэн гэж бодож байна. За, баярлалаа. За, баярлалаа. Ингээд Вегаст ирээд сэтгэгдэл бол маш их өндөр байна. Тэгээ ямар нэг тийм кинонд тоглож байгаа юм кинонд орчихсон юм шиг тийм мэдрэмж төрлөө. Өнөөдөр ямар ч байсан тэгээд сургалт аваад бол сэтгэгдэл маш их өндөр байна. Зөндөө их мэдээлэлтэй боллоо. Тэгээд баярлалаа. Та бүхэнтэй хамт аялж байгаадаа маш их баяртай байна. За, Цэги. За, анх удаа Америкт ирж байна. Мөрөөдлөө биелүүллээ. Сургалт бас айгүй гоё санагдлаа. Мөрөөдөл ойрхон юм шиг санагдаад шүү. Баярлалаа. Наа наа гэмээр шид.